Мод монголоор дуусдаг аа гэж. Ямар нэгэн зүйл дэлхий дээр гараад танигдаад бүгд хэрэглэдэг болоод бараг болиод дараагийн юм нь гарч ирж байхад монголчууд дөнгөж мэдэж эхэлж байгаа. Тэрний нэг жишээ бол энэ BBC байна л даа. Тэгээд танилцуулж байгаа хүн нь би байгаа нь бүр инээдтэй. Гадаадад аль хэдийнэ бэртэл гэмтэл хурдан эдгээдэг үе мөчний сэргэлтэнд тусалдаг гээл маш их яриа. Энэ яг ямар ид шидтэй бүтээгдэхүүн бэ? Бид юунаас хоцорсон яваад байгаа юм? Хүний биед байдаг уураанаас гаргаж явсан пептид, энгийнээр хэлбэл нөхөн төлжилт, эдгэрэлтийг хурдан болгодог нэг төрлийн туслах түлхүүр гэж ойлгож байна. Булчингийн урагдал, шөрмөсийн суналт, холбоосын гэмтэл, өндөр контакттай спортууд нь шүү дээ. Одоо жишээ нь рагби, тэгээ бүхий спортууд, бокс, MMA, тэ сагс. За бараг шатраас бусад тийм үү. Хөндийн өргөлттэй штангтай харьцаж байгаа бүх спорт. Зарим спортын төрлүүд зүгээр яг бэлтгэл дээр л хөнгөхөн бараг бэртэл аваад явчихдаг шүү дээ. Яг үнэнийг хэлэхэд. Пүкет хотод болохоор ийм тулааны клубүүд аймар их байдаг. Тэгэнгүүт ерөөсөө тэр яг үндсэн уудаг юм нь ерөөсөө л энэ. Тэгээ энэ байхад бараг бусад юмнууд бараг хэрэггүй байдаг. Тэгээд өөрсдөө тэгээд ChatGPT дээрээс хараа судлаад үзээрэй. Ямар ч байсан одоо ийм зүйл гарчихсан. Энэ хамгийн сайн. Энийг TB500 гэдэг бүтээгдэхүүнтэй хавсарч хэрэглэх юм бол бүр яг Wolverine шиг хурдан эдгэдэг.